Хай. Аки байна. Энэ Аки байна. Энэ Руби байна. Тэр өнөөдөр Vlog хийх гэж байна тайж байгаа. Бид хоёр хотоос гарах гэж байна. Тэгээд бид хоёр Go to Market гэдэг газар уригдсан. Тэгээ яг хотоос гарах замд чигүй байдаг юм байна. Тэгээд нэг аймар гоё газар танилцуулах гэж байна. Яг замд байдаг том худалдааны төвийг танил очиж хоёр өөрсдөө ч үзээгүй. Тийм, зургийг харсан. Амар яг гадаад байгаа юм шиг л өндөр шатналттай юм билээ. Тэгээд Одоо ингээд пүг гээл тэнгүүт одоо ингээд аялаа эхлүүлээ заа. 1 2 3 яа. За, одоо бид хаана явж байгаа? Одоо ингээд 100 аялаас хойшоогоо ингээд лагерлаа явдаг зам руу орж байгаа байхгүй юу? Тэгээд би чи Бэни тоглоом ордог гэсэн байж. Миний маркет. Хангай хотон гэдгийн яг хажуу талд байдаг. За. Тэгээд Ой, Go to market гэнэ. Оо. Аа. Шүкүд ороо зогсоолтой байна тий. Би Супер пицца. А, тийм мэдэхгүй. Юм иднэ. Угаасаа өсөж өглөө. Супер пицца yummy гэнэ. Супер пицца хийх юм уу? Хүсэл авч. Вау. Амар том зогсоол. Цааш үгүй юм би. Үгүй, амар том зогсоол юм. Энэ яг бэ сууж байгаа хүн үү? Дээшээ бэ сууж байгаа юм. Тийм, дээшээ бэ сууж байгаа. Яаж вэ? Аа, гоё хэвлээ шүү. Hi, Ice Talks Аки байна. Hi, Ice Dogs Ruby байна. Хоёр дахь эхэлж байгаа юм. За, энэ Go to market. Тэгээ тийшээ бас тавтай морилсан гэж явах юм. За, замс хоол. За. Зүгээр би яг ингэсэн шүү дээ. Ингэж өө дээшээ ордог. Тэгээ үүдэн шалгах л та. Цөмөг мөмөг шалгана. Бид хоёр одоо нэг давхарт нь явж байна. Нэг давхар нь болохоор тэр чигээрээ хүнснүүд байдаг юм байна. Хөөрчлөө. Аймар цэвэрхэн юм байна. Яг энэ 100 айл, Дөлгөөнүүр, 3 дугаар сургууль, 4 дугаар сургуулийн авил байдаг хүмүүс энд гоё ирж chill хийвэл хүнсээ Хүнсээ цуглуулангаа юу. Тийм. Супермаркет биш мөртлөө хүнсний сайхан мөртлөө аймар цэвэрхэн үү? Тийм. Харуул ингээл чихэр жимс. Яасан? Уучлаарай, миний буруу. За, за дахиад бичье. За. Дахиад тайлбарлая. Энэгээр ингээд мах яам байна, өргөн хэрэгцээний бүх бараа бүтээгдэхүүн байна. Айгуу том зайтай юм байна. Хүмүүстэй чихэлзэж явахгүй. Тэгээ олон аймар цэвэрхэн байгаа нь гоё байхгүй юу? Шалан шалыг хар. Шалан бүр цэв цэвэрхэн. Нууд хар байд юм аа. А би яах вэ? Би мах. Чи мах. Энэ яг миний дуртай юмнууд байна. Тийм байна. Энэ аймар гоё шүү дээ. Яг турк гэсэн чи Стамбул Bakery гэдэг юм байна. Энэ араа энд ийм Uniqlo байгаа гэнэ. Uniqlo руу гарч үзье. Тэр сая төөрөөд цахилгаан биш ээ. Урсдаг шатаа олохгүй. Тийм л том газар биш. Зогсдог, урсдаг шатаа шүү дээ. Тэ. Яг гоцоо шиг харагдсан. Гэнэ. Зогсдог урсдаг шат. Хөөх ангууч. Наа чи гоё шүү дээ. Чамд ийм байгаа шүү дээ. Том билүү? 100 180 см. Энэ араа дэлгэрийн нэс. Одоо ийм одоо Тийм ээ. Хуруунд орох дэлгэрийн. Өнгө нь гоё тий. Гурван давхарт ийм юниформ байдаг юм байна. H&M, Zara нэ. Энд бас нэг Uniqlo шүү дээ. Дэлгүүр хэсэлт ямар байна? Дэлгүүр хэсэлт гоё юм. Өлсөөд байна уу? Юм аваагүй аймар өлссөн. Би даруулгаад утсан байна. Өлсөж үглээ, өлсөж үглээ. Дөрвөн давхарт нь болохоор ийм хөрөгч, угаалгын машин гэх мэт ийм зүйлүүд байдаг юм байна. Залгууртай маань. Ажилтгүй байна. Хоёр идэх юмнуудаа авч явахаар авчихсан. Тэгээ дөрөв давхарт нь бас ийм ямар хэсэг зүгээр амардаг хэсэг юм уу? Ийм өнгө Chill. Хүүхдүүдтэйгээ ирвэл аймар ээлтэй газар байна. Тоглоомын талбайтай. Тэгээ энэ дээр ингээл хөл нүцгэн. Хооллоорой нэ за. Сайн хооллоорой нэ за. Сэрээгээр бүр ирээд ирээ. Чинь болохоор sweet chili гэсэн мэлүү. Sweet spicy лөө. Миний болохоор soy garlic. Би soy garlic ер нь дуртай. Гоё дээ. Хоёр агааш ухаа болих уу? Ядарчлаа. Жоохон бороор болно. Агаарт гаралт фейллээ. Худалдааны төвд анх удаа зүгээр нэг сандал биш. Сандал дээр нэг оочирлоод суулгахгүй гэж хүлээхгүй. Яг мангар том талбай гутлаа тайлаад хөлөө агаар оруулаад ингээд суух чинь гоё юм байна. Завил суугаал юм дээ. Сонирхолтой л юм. Одоо аймар сонирхолтой. Дэлгүүр хийс хийс жаад амраал хүүхдүүдэд тоглолцоод гэл ёо. Унтмаар санагдсан. Тэгээ энэ хүмүүс унтсан юм ер нь бол. За хүмүүс унтсан. Тэнд нэг хоёр хос. Яаж жаал иддэг биш болж байна тий. За, баярлалаа.